чиг төр төсвийн байнгаар он дээр хилцэх шаардлагагүй гэж дэмжигдсэн байдаг. За энэ саналыг гаргасан хүн нь бол би байдаг юм аа. За яагаад ийм санал гаргасан гэхээр энэ ковидын нөхцөл байдалд энэ улсын их хурл өнгөрсөн 4 жилийн хугацаанд засгийн газарт бүх эрхээ шилжүүлсэн байдаг. Төрийн албаны хууль үйлчлээгүй, шалгалтгүйгээр хүн томилж болно. Төсвийн хууль хамаагүй, төсөв дотроо сайд нар дураараа зарцуулж болно. Хуулийн тодорхой үйлчлүүд зогсож исэн. Тэгэхээр үндсэндээ засгийн газар бол давхар хууль тогтоогч ажиллая гэж хэлсэн. Энэ бол онцгой нөхцөл байдал байсан. Шийдвэр гаргах улс парламент хуралдаж хилцэх тэр нөхцөл байдал байхгүй. Тэгээ 2 жил ингэж сурцсан чинь сайд нар нь ч агентлагууд нь ч төрийн албаа агчид нь ч бүр тэрэндээ датцсан. Тэрэн дотор нь хулгай хийцсэн. Одоо ердийн гормоор ердийн хуулийн хан хэрэмд ороод ирэнгүүд байж чадхаа болоод эхэлж байна. Тэгээ энэ нь одоо өнгөрсөн 23 24 онд анзаарчихсан одоо энэ төсөв дагсан хууль дээр бас анзаарэгдэад байгаа. Бүгд л улс орноо хөгжүүлэх гэсэн сайхан сэтгэлтэй шүү дээ. Жавхлан сайд, даваасар одоо сайд бид гур ярих юм бол аль нэг нь илүү их орондоо хайртай мартай гэж ингэ эргэлэх юм байхгүй. Гол нь энэ сайхан сэтгэлийг ашиглаад хуулийг хулгай хийгээд байгаа асуудал байна. Аж ахуй нэгжийн орлогын албан татварын хуульд бол бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалд нийцсэн импортыг орлох, экспортыг орлох төсөл дээр 90% татварыг засгийн газар жагсаалт гаргаж байгаа чөлөөлнө гэдэг байгаа байхгүй. Одоо ярьж ш цай сангийн сайд бол за энд бол барилгын материал орохгүй гэж амаараа хэлээд байгаа байхгүй энэ хууль дээр нь бол байхгүй гоод а даваасрын байнгын орон дарга бол энэ дээр бол энэ нь орохгүй тэр нь орохгүй гэдгийг ярий гэдэг байгаа байхгүй а одоо бид энэ байдлаар ингээ батлах юм бол ийм хоёр асуудал үүсэт байгаа нэгдүгээрт одоо сангийн сайд хэний юуг чөлөөлөхийг сангийн сайдын дур зоргоор хамаарч шийдэх гэдэг байгаа байхгүй энэ бол авилга болно Хоёрдоорт энийг засгийн газар шийднэ гэдэг нь үндсэн хууль зөрчөд байгаа. Татвар чөлөөлөх эрх чинь улсын их хурлын онцгой бүр эрх байхгүй юу? Хинтэй ч хуваалцдаггүй бүр эрх байхгүй юу? Одоо энэ эрхээ ингээд засгийн газарт өгчихөж байгаа байхгүй юу? Бүсэлсэн хөгжлийг дэмжих гэдэг ганц гой нэртэйгээр юуг чөлөөлөхий, ямар хугацаагаар чөлөөлөхий, хэнийг чөлөөлөхий, хідэн тэрбум их найдыг чөлөөлөхий гэдэг бүү мэд харахгүй тоотой ийм зүгээр ганц залтаар л ирэх хөчөж. Гайлийн албан татвар мөн адилхан. Боловсруулах үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор 100% чөлөөлнө. Энэ одоо юу юм? Боловсруулах үйлдвэр гэдэг. А? Сүвний үйлдвэр байгаа мó? Таргны үйлдвэр байгаа мó? Энд нэгт орох уу? Шатхуу импортлогчд орох уу одоо жишээлбэл? Барилгын материал орох уу энэ? А? Энд юу орохыг одоо сангийн сайд юм уу нэг гайлын байцаагч мэдэх гээд байгаа байхгүй юу нэг тайлбарлаад эн чи авилга гэсэн үг заа би чамайг 100% хөлөөлөхөө 100% хөлөөлөхгүй гэдэг гайлын нэг байцаагчаас мэдэгдэх гээд байна тэгэхээр эн чинь авилга болно тэгээ энэний цаана хэдэн 100 тэрбум төгрөгийн юм яригдаад байгаа байхгүй за даваасрын дараа хариулъя за тээ Тэм учраас яг ингээд татврын хуваа хөнгөлж чөлөөлж байгаа их хурлынхаа эрх нь эндэ хадгалагдчихж байгаа. А өмнө нийт бүтээгдэхүүн дээр их хурлын эрхийг засгийн газар шилжүүлсэн байхгүй юу? Тухай бүрд нь одоо засгийн газар тэр орж ирж байгаа нийт бүтээгдэхүүнийг тэглэх тэглэхгүйгээ шийднэ гэд тэрийг бас хольж ойлгож болохгүй. Тэр бол засгийн газарт бид нар эрх өгч гэсэн. Тийм бол болсон. А энэ удаад бол харин зөв хувь бол их хурл тогтоож байгаа. А гэхдээ инквайри хэлээд байгаа тэр үнэн. Ямар салбарт байх юм? Ямар одоо чиглэлд бид нэр тэргүүлэх ач холбогдол өгөх юм гэдгээ их хурл нь шийдэж өгж ийж тэр одоо тухайн салбарын экспортыг дэмжих, импортыг орлох бүтээгдэхүүнүүд нь чөлөөлөгдөх ёстой. Тийм учраас би их хурлын гишүүдтэй саналлыг байгаа нь одоо ингэж Энэ экспортыг дэмжиж импортыг орлыг гэж бид татгалзаж болохгүй. Шийдэж өгөх ёстой.
эзэн зэрэглэж шийдэж өгөх ёстой. А тэгтээ харин тэргүүлэх чиглэлээрээ аль бүст зөвшөөрөл хангам бүс хөдөөж хүү гэж бол хөдөөж хүн чиглэлийн экспорт импорт дэмжих дотор нь яг юу байх, арь ширнэ байх юм уу? Сүүсүүн бүтээгдэхүүн байх юм уу? А энийг бол харин их хурл зааж өгөх хэрэгтэй. Тийм учраас би хэлцээд явъя. А тэгээд гарахта бол аль салбараас эхлэх үү, аль нь тэргүүлэх ач холбогдлох үү гэдгээ шийдэд явах нь зөв баха гэж. Боловсруулах үйлдвэр дээр ч гэлээ гэсэн. Аль боловсруулах үйлдвэр дээр байх вэ гэдгээ бид нэр тий. Валютын нөөцөө алдаад байгаа юмнууд дээр бол бид нэр татврын бодлогоор зохицуулт хийх ёстой шүү дээ. Төр байгаа юм бол. Тийм учраас энийг гишүүд маань нэлээд ялгаж салгаж болоод зүгээр тэр айхтар одоо үгнүүдээр айлах биш. А хэдүүлээ ухаалаг хандаад а энэ алхам зөв зөв. А тэгтээ тэгж ерөнхий байж болохгүй. Тийм учраас яг аль чиглэлийн ямар салбарын бүтээгдэхүүн үйлдвэрлэл тэргүүлэх ач холбогдлогоо их хурл өөрөө шийднэ хэлцүүлгийн явц. Тэгжээж энэ хууль гарна. За сангийн сайд болтын жавхлан нэмж хариулъя. Сайн хөргөшин асуулт нэмж мэдээлэл өгье. Үндсэн хуулиар бол одоо улсын их хурл бодлогоо гаргаад тодорхойлоод за засгийн газар хэрэгжүүлээд хариуцлага хүлээгээд ингэж явдаг. Энэ зарчмаар одоо 34 жилийн энэ татрын бодлого өөрөө явж ирсэн байгаа. За энэ хүрээнд байгаа гэдэгт би итгэлтэй байна. За аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хувьд бол бүсчсэн хөгжлийн үзэл баримтлалыг бид нар энэ жилийн одоо 5 сард баталсан засгийн газрын тогтоолоор баталчихсан байна. За дээрээс нь бүсчсэн хөгжлийн суурь баримтлалыг одоо бид энэ 4 жилийнхаа засгийн газрын мөрийн хөтөлбөрийг мөн улсын хурлаар баталсан байна. Аль бүс нутаг тэргүүлэх чиглэлийн салбар нь аль нь яаж хоорондоо кластерлаж хөгжих юм гэдгийг их хурлаар аль хэдийн баталчихсан байна. За цаашдаа ч мөн одоо засгийн газарт өгсөн чиглэлийн дагуу засгийн газар дээр энийг хариуцсан одоо бүхэл бүтэн институт сайд яам одоо шатар сайд төмлөгдөд за энийг одоо улсын хурлын гишүүдийн мөн оролцоотойгоор одоо бүс бүсийнхээ энэ одоо хөгжлийнхээ схемүүдийг гаргаж ирээд за энэ дэ чиглэлсэн одоо салбар салбараар нь энэ одоо нэмж үгэ нэмж хариулъя. За босруулах чиглэлийн хувьд бол өмнө нь ингээд салбар салбараар нь суулаад дөнгөн аж үйлдвэрч гэдэг юм уу жижиг дунд үйлдвэрлэж гэдэг юм уу суулаад технологийн дорн төхөөрөмжүүдийн гал алдамтраас чөлөөсөн маш олон шийдвэрүүд байгаа. За энэ удаа тэгээд салбар харгалцахгүйгээр нийтд нь тухайн аж ахуйн нэгдийг жижиг том гээд харгалцахгүйгээр шүү. За тэрэн дотор бүх төрлийн чиглэлийн босруулах үйлдвэрүүд орно. За тэр нь гайлаар орж ирээд суурлагдаад бүтээгдэхүүн гаргаад яг үйлдвэр болоод үндсэн өрөнгөн дээрээ бүртгэгдээд ингээд тайлангаа өгсөний дараа татвараас чөлөөлөгдөж явдаг OECD-ийн нийтлэг олон улсын стандарт зарчмаар явах юм а. Тийм учраас дэн дээр бол хийдэл гаргах энийг нь хэн шалгах нь бол дараагийн процессын асуудал юм а. Тийм учраас одоо давс өрөнгө гишүүн болон босод гишүүд ярьж байгаа энэ хөр гишүүнүүч ярьж байгаа их хурал дээр одоо илүү их одоо тодруулъя. Зарим салбаруудыг нь хязгаарлах одоо жишээ нь юу гэдэг одоо зэр зевсийг одоо тамих хоройтой бараанууд одоо арх тамхины үйлдвэрлэл за энэ юмнуудыг одоо хязгаарлах зүйлүүд за эрен чим багийн сэд дөрч